Зуны 6 сар эхэлсэнтэй холбоотой 1919 тавилан авлагын мэдээллийн ажилтнууд аялалтай холбоотой бүх төрлийн мэдээллийг аялагч танд хүргэж байна. Таны аялал эхлэх бэлтгэл ажлаас ахиулаад таны аялал дуустал танд хэрэгцээтэй бүх төрлийн мэдээллийг 1919 тавилан авлагын 100 гаруй мэргэжсэн операторууд 24 цагаар өгч байна. Монгол орны байгалийн дурсгалт газрууд, аялал жуулчлал амралтын газрууд болон түүхийн дурсгалт газруудаар хэрхэн аялах маршрут, замын нөхцөл байдал, аяллын турш танд хэрэгцээтэй газруудын хаяг байршил, цагийн хуваарийн мэдээлэл, аялалд танд хэрэгтэй бүх төрлийн мэдээлэл 1919 тавилан авлагын сан баазад бүртгэлтэй байна. Аялагч та байгальд аюултай зөв аялаарай. Таны аялалд амжилт хүсье.